За тэгэхээр одоо маш хурд хөдөлгөх хэрэгтэй. Гарын хуртаа маш хурд хөдөлгөх хэрэгтэй. За 123. Оо, гарч. Аа. Эй, зэ сонгоо сэтгэлээ төлөв өнөдр Sneak Thief гэдэг тоглоом тоглох гэж байна. За тэгэхээр энэ яадаг тоглоом яа гэхээр хэдүүл ингээд нэг газар сулгаа хийх болно. Гэхдээ энэ амар фаны санагцсах гэнэ одоо. За тэгээд одоо ингээд энэ ингээд баахан easy энэ 3 үе нь easy тэгвэл ингээд normal hard гэдэг өгшөө талх үеуд нь ингээд утхгүй нэгтэн гэж байна. Хэдүүл өнөдр банк тэгэж чадвал энэ хоёрыг тоглоно. Энд энэ зүгээр тоторол юм шиг байна. За тэгээд заас тэгээ хэлээ шууд тоглоом руу орцгоо. Хэдүүл амьдрал дээр банк авах чадахгүй ч тоглоом дээр банк авах чадна. Энэ манай машин юм шиг байна. За чирэг нэг амар юу нэг зуураад байгаа юм шиг яваад байгаа. За normal normal country bank. За normal хотын банк гэдэг энэ бидний авах банк юм зү. Цагдаа? Оо шууд цагдаа банкны гадаа буута зогсож чинь. Эдгээр нь буудуулж үхэх юм шиг шүү. Өөр энгэр сагтаа мөгдөв байноу. Өө энэ шат байна. Эхдээс артлаас нотор орчлох юм байна. Аа. За зингэр яаг нэглээ. Ингээ суун. Ингээр суун. За энэ ч нэг эмхтэй сууж ийн. Би бот энэ ч ингээд суугаад хүлээх юм бах та. Oh my god. Оочлаар би хаалгач онгол гэж бодоагүй шүү. А тэр dot болонд HP гэдэг нь цус харагдаж байна. Би 100 цэн. Хэдүүлэр ямар нэг буудуулж магадгүй юм бэ шүү. Тэр нөхөрт буудуулах нь бидний энэ цус нь багасч байгааг нь ер нь харагдах юм шиг байна. За энэ ч ингээд хүмүүс тэгээд ингээд зогсож чинь тэгээ банк мөнгө авах гээд зогсож байгаа шиг байна. Тэгээ энэ ч ингээд хүмүүс сууж байна. Энэ банкд бол нэг дөрөв хөл хүм байна. Тэгээ дээшээ байдаг харагдаад идэлээ. Оо, дээшээ ингээд бас ингээ ажилчтан ингээ суугаад энэ ч бас нэг буута цаг тань. А энэ ч ингээ хүмүүс ингээ шууд дуртай мод болдгол юм шиг байна. Яг одоо энэ дээр 0 доллар гэж байгаа. Энд бидний одоо хулгайсан зүйлийг ингээ мөнгө нь гарчих юм шиг байна. 34. Nice. Oh my god. Ямар амар харагдт юм. Password. Энэ арт мөнгө байгаа юм шиг байна. Хэдлээ. Эний пассвортын халаад эндээс мөнгө хулгайлах юм шиг байна. За тэгээ дээш юу нараадах юм. За хэдлээ дээвэр төр гараад ирлээ. Нөгөө шат чинь энэ ч вэ. Оо тийш арт нөгөө Windows-ийн нөгөө Windows XP-ийн нөгөө дэлгэцийн зураг шиг газар харагдаж байна тийш. Оо. Ингээ баха мөнгө үз. За тэгээ эднэр хулгайлах юм шиг зөөё. Энэ хүн тэгээд өөрсөлдөхгүй чи юу ч хийхгүй чи ядаж компьютер асаагаа чи. За тэлээ тэр мөнгө хулгаалаа. Кэсэр кэсэр кэсэр. Намаг яах ч үгүй шин. Түүл хэдвэл 50 авъя л да. Эсвэл бүх юм нэг саналын згсаа. Аа, ингэж маш өөрөд дараж томруулчлах стресс юм шүү дээ. За, юу вэ? 13 пассворд шүү дээ. За, bond, lies, cars, back, dogs, bank, cash. Ба. Одоо би 3 удаа дуршиж үзвэл нь. За, cars. Cars. Хүүхдээ хаалга нээсэн. Оо, энэ цагаан надад дарихгүй юм. Намаа хараад чинь. За, хэдлээ энэ улаан энэ зураас нэвтрэх юм бол та нар юу болох мэдчихэж байгаа. Тэгэхээр хэдүүлээ энэ хаалга хаачаад. Тэгэд энэ алтын аваач тэгээ шууд дэжээ гараад шатраа цухтыц юм.
Шу. Зааш тараа буугаарай. Хөө доор цат ирч. О май гад. Та нар яаж шотганаар намайг холын зэнд буудаад байгаа юм бэ? Энэ чинь снайпер биш, шотган. Шотган 6 сумаар ойрын зэнд тэгээ бууддаг шотган ахгүй юм чи. Хэдлээ заавал тэг шунлахгүй яа илтэй эсвэл. Энэ мөгнөтэй ахын авахар уурлах гомч хэдүүлээ эднэрийг ангил аваад дэлгэсэн нь бол компьютер нь аваад ингээ бүх мөгийг авсан энэ өрөөндөөс нам хөөхгүйгээс ингээл шууд явчих л та. Хэдүүлээ бүр хангалттай 126 сая доллартай. Цай. 500 сая доллар. 500 сая уу? 5 сая юм уу? Би заавал тэр нөхөө сейф янголгож тэр алтыг авах хэрэгтэй байна л та. Oh my god. Задл үздэгэй. За үз. Эдлээ яах вэ? Гэс авах хэрэгтэй. Намайг ядчихт амар боодод ах юм. Энэ зүгээр хаалган голхож орж ирэл лаа боодод байгаа хөөхгүй. За эдлээ одоо маш хурд хөдөлгөх хэрэгтэй. Гарын хуртаа маш хурд хөдөлгөх хэрэгтэй. За 123. Оо, гарч. Оо. За үчи би 276 одоо авчлаа. Үй. Гарч ирж байна. Шоо. Тэр доор энэ. Уу. Ку ку ку. Тэр зүгтэр. Би фолт юм ажих. А би фолт юм ажих байна. Oh my god. Дүгцэн. Уу. Дээд талын хаалган болгоч. Хаалган голгоод. Тэсээс хараад түр зүртэй хаалга агаад. Үсрэ. Уу. Тош. Иш үсрэ. Уу. Энэ дотор нэг цагтай явж байна. Дотор нэг цагтай байна. Доор нэг цагтай байх хэрэгтэй. Уу. Энд брэйн мэрэгэн бодлон шотканер бодчих хийж. Оо май гад. Уу. Энд чинь цагтай байх хэрэгтэй тоо. Чи яа цагтай байна уу? Surprise motherfucker. Мэнцус 52 байна. Мэнцус 52 байна. What? Ата боломж байгаа. Надад боломж байгаа. Тийш гар. Би шата. No, Potter, please. Boom. Одоо санийх easy байсан. Одоо normal болчихлоо. Улам хэцүү бол гэсэн үг. За яаж хэтэл хэдэн доллар авчих хэвчтэй. 100 grand. 100 мянган доллар. 100 мянган шүү дээ. Зөв 100 мянган. Тадлын носон завин дээр нууцруулах юм биш үү? Чи хүм байна уу? Хүм байна уу? Оо нямар амир хот хитэ. Ох зургийн насны шүүс 125 доллар таарсан. Утсын насны шүүс 2000 доллар таарчлаа. Байхгүй байна. Цагдаа нар байх штэ тоо. Оо чоо. Oh my god. Явчихгүй ч. Йоо ямар амир хурд штэ. Тэсээ бүгд нэг бисэж хөө би шоткон толчлоо шьд. Оо. Хм, мэ. Тэгэл ороод төр. Чад бистэ мөн хүм мөн. Иш ороод өний авчлах юм. Голд гинэ бүр. Хэдлэх 100 мянга авах хэвчтэй те. Голд, голд цаг. Oh my god, ямар баян юм бид нар чи. Би юу юм? 5342. За 5342 нэг код биш үү? 5342 таар чеслэр хийх заяа. 5342. 5342. Чоо, энэ доош юм байт юм шít. Уу! Шүт.
тайван залуусаа тайван. Тайван. Тайван байл та наа. Чууд алах гэх юм нэр. Гараа гараач. Уу. Аа. Тэжээ зогсож штий. Би одоо яг Ойноо шилээ цаас арахгүй байна. Гэтэл энэ талаар нь явчих. Энэ талаар нь яваагүй гоо штий. Би шоткан хаанаас авсан мартчихлаа. Оо гарбуу штий. Ата гарбуур байл дэ зэвдлээ. Би ингээд пикселмэр штий ингээд. Би ингээд хааны ард байгаа штий. Тэг би хааны ард очиад ингээд далиж хармаар байгаа хөөхгүй. Энэ далиж харшлахгүй би заавал ингэж биеэрээ хараадах юм. Шоо богнаа. Оо найс. А эк. Ууч. О май гад. Хурдан гоо. Өөрөө та байхгүй хэвэл өөр хүн байна уу гэж шалгаадах юм. Алтан цаг MP3 плеер, алтан цаг бичиг баримт 24,000 толцсон хэллээ одоо. Оо энэ бичиг баримт байна. Ингэр өөр юм байна уу? Ингэр өөр юм байхгүй юм. Та нар ой. Энэ арт уу? Энэ уцсаагаз. Тэнгүүд биси. Энэ тэр юувэг харж агаад ингээд суусан чи энэ чи бас байж штт. Энд ч шууд ингээд хэдлээ энэ хаалгаар орчихгүй те. Энийг авах гээд ирэх юм бол энэ уцс ингээд шууд тухайл дуурах юм эсвэл яах юм бол энэ. Хэдлээ түрүү нэг энэ өрөөр орчих те яаж нуцсан энэ хөндөхөөр яаж ороод ирсэн бол би бүр хүнээ хаалцтай байш үү. 53 49. Энэ дугаараад ямар ч нэмэргүй шин энэ завин тэр би ганцаараа явж туугайсан. Би явлаа. Энэ завин дээр хатан гээд дэл суул юмуд нэг бүгд нь авах юм бол ингээ 100 мянга хөрөхгүй байх юм байна л та. Би заавал тэр нөгөө код нь олж тэрийг нээж ил би мөнгө бүрдүүлэх юм шиг байна. Хэдл бүгд нь алчил та. Энийг ав. Зурагтаа ав. Ее, энэ ч шьд. 53 42. За 53 42 шүү. Хороороо тийш зааж юм шиг харагдах юм. Бүгд нэ. $138 таашлаа. За айлаа. Тэгээ 144. За зэтлоод ингэ явж болох гэсэн үг. Зэрэг нөгөө энэ тоглооны нэр үг нь Sneak Thief гэхгүй юу ингээд. Амир Sneak гэж орч хулгай гэсэн чи би зүгээр бүгд нь алснаа хулгайч гэдэг шүү. Шүү. За илүү тэгээд сая завтай даалгын билүүд дууссаа тэгээд дараагийн удаа дээр хэдүүлээ. Сайн нүрийн тоглосон дараагийн удаа дээр mention the diamond heist нугаса мэдээж хамгийн их зүүн нь үсэ hard гэж байна. За тэгээд та нарт энэ sneak tip гэдэг тоглоом таалагдчихвал анаа байг бочоод араад за тэгээд comment гэдэг ямар нэгэн бичээрэй. За тэгээд comment би code доо уншаад тэгээд та нарт таалагдсан байх юм би дараагийн удаа энэ хөрөнгө үргэлжлүүлээ тоглох болно. За тэгээд дараагийн удаа суусаа түр баяр. Йоо. За тэгээ дараачийн мэсрэл боллоо түр баяртай. Өдөр сайн сууж байгаа шүү. Бай бай. Буй буй.